Сайн байцгаана уу хүн үзэгчдээ. Өнөөдөр манай де факто нэвтрүүлгийн зочноор Боловсролын магадлан итгэмжлэх хоёр байгууллагын төлөөлөгч оролцож байна. Миний баруун гар талд энэ Германы Боловсролын магадлан итгэмжлэх ийм институтын олон улсын харилцааны хэлтсийн дарга ноён Александр Рудольф мөн Монголын Боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн дэд дарга, ажлын албаны захирал, доктор Жаалжавын Ариунболд оролцож байна. Доктор Александр Рудольф, ACQUIN Олон хамтын ажиллагааны газрын дарга. Доктор Александр Рудольф, Байротын их сургууль, Майнцын Йоханс Гутенбергийн их сургууль, Германы шинэ үеийн утга зохиолын судлал, бизнесийн удирдлагын магистр, Байротын их сургууль, театр судлал, хөгжмийн театрын докторийн зэрэгтэй тус төгсжээ. Тэрээр ACQUIN эрдэмжлэгээний туслах ажилтан, гүйцэтгэх захирлын орлогч зэрэг албан тушаалыг хашиж байсан бөгөөд олон улсын хамтын ажиллагааны газрын даргаар ажиллаж байна. Жаалжавын Ариунболд, Боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн дэд дарга. Ariunbold нь санхүү эдийн засгийн дээд сургуулийг бакалавр, нэгтлэн бодогч эдийн засагч, Монгол улсын их сургуулийг магистрийн зэрэгтэй тус төгссөн ба Орос улбаны улсад докторийн зэрэг хамгаалж, Америкийн нэгдсэн улсад магистрийн болон докторийн дараах сургалтад хамрагджээ. Тэрээр санхүү эдийн засгийн их сургуулийн нэгтлэн бодох бүртгэлийн тэнхимийн ахлах багш, Боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн дэд даргаар тус ажиллаж байна. Доктор дэд профессор Ariunbold нэгтлэн бодох бүртгэл, санхүү, боловсролын чанарын баталгаажуулалтын чиглэлээр судалгаа хийх, салбарын үндсэн сурах хүчиг, гарын авлага орчуулах, хэвлүүлэх ажил, эрдэмжлэгээний өгүүлэлт хэвлүүлэх ажлуудыг хийж байна. Good evening. Good evening. Please tell us what brought you to Mongolia and why are you doing that? So we are a quality assurance agency located in Germany, in Bavaria, and one of our aims is to shape the European higher education area, and we conducting a lot of accreditation procedures in a neighbor country of Mongolia, in Kazakhstan. So it was the next step to broaden our activities and let the Mongolian Council profit from our experience. So you are certifying kind of a quality of higher education institutions in Europe, in Kazakhstan. Yes. And total how many countries? How many countries are member of the European higher education area? At the moment, there are 48 countries that are member of the European higher education area, beginning from Portugal up to Kazakhstan, even Russia is member. And so for Mongolia, it is quite important to connect with both sides, so the European side and the Asian Pacific side. Let's talk about the origin of it, the need of this work. I understand this is Bologna. In Bologna, you started in 1999. Yeah, that's right. Where you need kind of convertibility based on the assurance of higher education institutions that they recognize each other diploma, and so that understand that at a certain level they have a similar or even a different education level. Tell us about that process. Why is that? Was that necessary? Yeah, Bologna process was established in 1999, so 20 years ago,
I think it was 28 countries that come together in a town in Italy called Bologna, where they decided to build up an area which certain standards are set. So one aspect you already mentioned is the mutual recognition of diplomas, but there are a lot more aspects: transparency, mutual trust, so mobility for students. These are, in short, the main pillars of this idea. Very interesting. You talked about the mobility. European countries became kind of one space where the people, labor, money, students, everybody moves freely, right? And for that, certain standards are required. How successful is it now so far, after 20 years, you see? Okay, after 20 years, I would say it is very successful. The higher education institutions have seen that it works quite well now. At the beginning, some skeptic has been there, but now the system is well established, well known. It functions quite well. And even from outside perspectives, like from here, it is known as a working instrument. Okay. Хин Ariunbold дарга тийм асуулт байна. Нэгдүгээр та өөрийнхөө байгууллагыг тавьж танилцуулаад хин юу хийдгийг, яагаад байгуулсан? Боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл нь 1998 онд байгуулагдсан. Өдгөө 20 гаруй жилийн түүхтэй ийм байгууллага байна. Манай байгууллагын одоо удирдах зөвлөлийн даргаар Боловсрол соёл шинжилгээ спортын сайд, Баатар улиг сайд маань ажилладаг. Ингээд манай байгууллага үндсэндээ нэг 400 орчим шинжээчдийн 11 мэрэгжлийн зөвлөлтөй дээд боловсролын магадлан итгэмжлэх комисс ажлын албаны 20 хүнтэй үйл ажиллагаагаа Монголын дээд боловсролын салбар болон мэрэгжлийн боловсролын салбарт бол үйл ажиллагаагаа явуулж байна. Ажлын албанд 20 хүн байдаг. Тийм байна. Тэгээд та сая дээд боловсрол өөр мэрэгжлийн боловсрол. Тэгэхээр дээд боловсрол, мэрэгжлийн боловсролыг магадлан итгэмжлэх тэр шаардлага одоо бүр 98 оноос бодвол хувийн сургуулийн тэр гарсантай холбоотой юм уу? Өөр ямар шалтгаан байсан? Ер нь дэлхийн нийтээр энэ магадлан итгэмжлэлийн процесс бол Америкийн нэгдсэн улсад 1880 оноос 1900-аад оноос бол үүссэн байдаг. Америкийн нэгдсэн улсын төрийн департаментуудын хажууд бол ЧА гэдэг одоо магадлан итгэмжлэлийн үндэсний хэмжээний том байгууллага байдаг. Юу гэсэн үг юм бэ? ЧА гэдэг. За энэ байгууллага болохоор яг үхээр дэлхийн одоо маш олон орны одоо магадлан итгэмжлэлийн байгууллагуудыг өөртөө нэгтгэсэн ийм байгууллага байгаа. За бид яг үхээр энэ олон улсын туршлагаас одоо судлаад тэгээд одоо энэ магадлан итгэмжлэх гэдэг ажлыг, магадлан итгэмжлэх энэ процессыг одоо судалж үзэж байгаад Монгол улсад бол 98 онд бол үүсгэн бий болгосон. За энэ эцсийн гол зорилго нь юу байсан бэ гэхээр одоо боловсролын чанарыг сайжруулах, хоёрдугаарт нь дэлхийн нийтэд одоо энэ боловсролын чанарыг хүлээн зөвшөөрөх асуудал бол хамгийн чухал одоо гол зорилго байсан. За энэ хүрээндээ бол манай байгууллага 20 жилийн түүх хугацаанд бол нэлээдгүй олон ажлыг бол хийсэн байгаа. За ингээ 2016 оны боловсролын тухай хуульд бол 16 оны 4 сарын 14-нд батлагдсан өөр нэмэлт өөрчлөлт оруулсан боловсролын тухай багц хуулийн дээр боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийг бол үндсэн 7 чиг үүргээр бол яг энэ магадлан итгэмжлэлтэй холбоотой ажлыг бол хийхээр одоо чиг үүргийн тодорхой зааж өгсөн байдаг. Боловсролын хуулинд нь заагаад өгсөн. Хуулинд нь заагаад өгсөн байгаа. Шинээр урд нь байсан юм уу? Тэгээ урд нь бол ямар процесс явдаг байсан бэхээр зөвхөн одоо яг үхээр магадлан итгэмжлэх процессыг бол сайн дурын үндсэн дээр хийх одоо ажлууд бол явж исэн бол 2016 онд энэ нэмэлт өөрчлөлт орсон боловсролын тухай багц хуулинд бол заавал хийх юм одоо хуульчилсан байгаа. Гэхдээ энэ нь бол бас дотроо бас заагтай тэрний юу юм бэ гэхээр байгууллагын магадлан итгэмжлэлийг бол заавал хийх. Мөн яг үхээр шинээр хөтөлбөр нээх гэж байгаа бол заавал магадлан итгэмжлэл хийх. Хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийг бол сайн дурын үндсэн дээр магадлан итгэмжлэл хийх. Ийм үндсэн зохицуултыг бол боловсролын тухай хууль болон дээд боловсролын тухай хуулинд бол
одоо оруулсан байт юм аа. We talked about the compulsory certification of new organizations, new programs in Mongolia, which is now amended into the law, recent law. Yeah. Is it compulsory or it is voluntarily in Europe? No, in Europe it is mandatory. Mandatory. But it differs from country to country how the concrete circumstances are set. So in Germany, for example, it is mandatory. All study programs have to be accredited. So those countries who have not mandatory, how you would compare, how you would certificate, how you will accept the diploma from those countries? Yeah, let me explain. So a certain amount of mandatory is always necessary. Yeah? So there are the so-called ESG, European Standards and Guidelines, and they are the framework for every country who decided to be part of the European higher education area. Is it approved in Bologna or later on? Yeah, it's a follow-up. So in Europe you have certain European standards and guidelines. If you follow that, it is more or less easier to certify or assurance the quality, right? Okay. Тэгэхээр яагаад бид нар та бүхэн одоо би ойлгохдоо эдний институтэд Европод дэлхийд хүрээ зөвшөөрөгдсөн ийм институтэд та бүхэн хамтран ажиллахаар болж байгаа юм байна. Яагаад тэр хэрэгтэй гэж? Боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөл 2013 оноос эхлээд ижил засаг түншлэх хөтөлбөргээд Германы ACQUIN байгууллагатай бол хэрэгжүүлсэн байдаг. Тэгээ манай байгууллагын одоо яг шалгуур шаардлага гэдэг юм уу, байгууллагын магадлалын итгэмжлэх болон хөтөлбөрийн магадлалын итгэмжлэлийн шалгуур шаардлага маань үндсэн 3 зарчим дээр суурилж бол боловсруулагдсан байдаг. Нэгдүгээрт нь бол ESG стандарт гэж байгаа. За хоёрдугаарт нь бол зайлц бүргийн зарчим гэж байгаа. Гуравдугаарт нь бол Чибагийн зарчим гэж, энэ 3 зарчим дээр бол бид бол энэ шалгуур шаардлагаа бол суурилж бол боловсруулсан байдаг. За Европын одоо яг хөөр ихтэй сургуулиуд, Европын магадлалын итгэмжлэлийн байгууллагууд бол ихэвчлэн одоо энэ ESG стандартаар суурилж одоо guidelines дээр суурилж бол үйл ажиллагаагаа явуулдаг. Манай магадлалын итгэмжлэлийн шалгуур шаардлагууд бол энэ ESG стандарттай бол нийцсэн байна гэж үзээд Европын одоо энэ ACQUIN гэдэг энэ Бавар мужид байрладаг Европын магадлалын итгэмжлэлийн томоохон одоо 2 байгууллагын нэг нь одоо олон улсын түвшинд ажилладаг одоо 10 байгууллага байдаг. Үүний маань одоо яг хамгийн том 2 байгууллагын нэг нь ACQUIN байгууллага бол одоо бидний хүлээн зөвшөөрөөд харилцсан магадлалын итгэмжлэл нэгдүгээрт нь хийх, хоёрдугаарт нь одоо яг хөөхөр хамтран одоо яг хөөхөр бие биенээ одоо хүлээн зөвшөөрч хийсэн бол магадлалын итгэмжлэлээ одоо хүлээн зөвшөөрч accept хийх, гуравдугаарт нь бол манай байгууллагын шинжээчдийг Герман улсад аваачиж чадахжуулах, Германы шинжээчд Монгол улсад одоо ирж одоо яг хөөхөр бид нартай одоо харилцан туршлага солилцох ийм гэрээний одоо үндсэн дээр бид нар бол ажиллаж байгаа. За тэгээд та нар 2 байгууллага хамтарч ажиллахаа шийдсэн. Тэгэхээр энэ одоо өнөөдөр Монголын сургуулиудад юу гэсэн үг юм? Өнөөдрийн Монголын ихтэй сургуулиудад одоо гол ач холбогдол нь юу юм бэ гэхээр урд нь бол зөвхөн үндэсний магадлалын итгэмжлэлээр ороод дотоодынхаа магадлалын итгэмжлэгдсэн гэж явдаг байсан бол одоо манай үндэснийхээ магадлалын итгэмжлэлээр ороод олон улсын одоо өөрөөр хэлбэл Европын ACQUIN байгууллагаар одоо яг хүлээн зөвшөөрөгдөн гэсэн үг. ACQUIN байгууллагаар хүлээн зөвшөөрөх чинь гэдэг бол Европын боловсролын бүс гэж яригддаг 30 гаруй орнууд байгаа. Тэр 30 гаруй орнуудад оюутнууд шууд шилжин суралцах нэгдүгээрт нь боломж бүрдэнэ. Хоёрдугаарт нь тэр 30 гаруй оронд бакалаврын зэрэгээ төгсөөд тэр 30 гаруй оронд бол шууд суралцах дараагийн одоо яг хөөхөр graduate буюу тэр агсан төвчний сургуулиудад шууд суралцах ийм эрх нэгдэж байгаа. Дөрөвдүгээрт нь бол боловсролын чанарыг бол нийтээрээ одоо энэ Болоны процессын дагуу бол бид нар одоо нэгдэх
энэ үйл ажиллагааг бол бас одоо Монгол улсууд бас хэрэгжүүлэх эхлэл бас ингээд тавигдж байгаа. Okay, Alexander, you told about your cooperation with the Kazakhstan, similar organizations. When was it done, and how you see the results since that? The results, I think, are quite well. The cooperation is good and is established, well-established process there. When you started in Kazakhstan? In Kazakhstan, let me think. I might be 5 or a bit more, 6 years ago, 7 years ago, yes. All right. Then I understand the benefit of national, like Mongolia, this organization, working with you, who is also opening the doors to some 30 countries in Europe. How the students are using these new opportunities from Kazakhstan? As far as I know, quite good. Yeah. The transfer is much easier if you want to study abroad for 1 semester or a year. So with this mutual recognition processes implemented in the Bologna idea, such things are much easier for all. Well, basically, I understand the short-term exchange program students, say, not a year, maybe a half a year, to spend. They can now spend in, say, in the University of Spain somewhere, right? So, if certified Mongolian students, when is it to be done? Бид одоо энэ процессоо бол хэзээнээс эхлүүлэх гэж байна вөхөр одоо 2 зүйл дээр бид нэр ярилцаж тохирсон байгаа. Эхнийх нь зүйл нь юу юм бэ гэхээр одоо энэ яг магадлан итгэмжлийнхаа одоо шалгуур шаардлагууд маань бол одоо яг хоорондоо нийцэж байна гэсэн ийм үр дүнд бол хүрсэн байгаа. Энэ ACQUIN байгууллагатай. Хоёр дахь нь бол ямар асуудал байна вөхөр энэ сургалтын төлбөрийн асуудал байгаа. Тэгээ энэ сургалтын төлбөр түүн дээр яг вөхөр магадлан итгэмжлийн төлбөрийн асуудал байгаа. Хамгийн гол асуудал. Магадлан итгэмжлийнхаа төлбөрийн асуудлаар бид нэр тогтчих юм бол одоо ингээд баг 3-4 хоногийн дараа бид нар яг энэ жижигхэн процессын асуудлыг шийдээд ингээд Монгол улсаас одоо Монгол улсын одоо ихтэй сургуулиуд бид нарт одоо хүсэлтээ өгөөд ACQUIN Олон боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлөөр харилцан магадлан итгэмжлүүлэх хийлгүүлье гэдэг хүсэлт ирэх юм бол бид нар эхлэхэд бол одоо ингээд бэлэн болж байгаа гэсэн. За тэгэхээр Монголд бид нар дандаа дээд сургуулийн тухай яриад ихтэй сургуулиудын тухай. Нийт одоо 100 хүрэхгүй их сургууль байна тийм үү? Монгол улсад одоо яг албан ёсны товор бол 94 ихтэй сургууль байгаа гэсэн юм байна. Хэдний хэдэн одоо та нараа магадлан итгэмжүүлсэн байдгийг. За өнөөдрийн байдлаар бол боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн 20 гаруй жилийн хугацаанд бол нийтдээ одоо 72 сургуулийг бол магадлан итгэмжлэгдсэн. Гэхдээ одоо яг энэ магадлан итгэмжлийн процесс бол тасралтгүй хийгддэг гэдгийг ойлгох. Тэр 72 сургууль бол одоо процесс нь явж байгаа. Цаана үлдсэн сургууль ч гэсэн одоо яг өөрийн үнэлгээний тайлангаа ингээ бичээд процесс явдаг. За энэ юу юм бэ гэхээр өөрөөр хэлбэл альва нэг сургуулийг магадлан итгэмжлэхэд 9-12 сарын хугацаа ордог. Өөрөөр дунджаар 1 жил одоо яг процесс явдаг. Ингээд бол ихэнх сургуулиуд маань одоо ингээ процесс яваад эхэлж байгаа. Тэгээд боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн байгууллагын магадлан итгэмжлэх институтийн магадлан итгэмжлэх гэдэг зүйл бол одоо хуулиараа заавал хийгдэх ёстой гэх Монголын бүхэл ихтэй сургуулиуд бол маш идэвхтэй оролцож байна. Ямар үнэтэй байдаг? Үнэн нь бол одоо яг эхлээд би одоо хугацааг нь тодруулчих. Магадлан итгэмжлийн хугацаа бол одоо 5 жилээр Монгол улс өгч байгаа. Европод бол одоо жишээ нь ACQUIN байгууллага бол 8 жилийн хугацаатай өгдөг. Бид бол яг гэхээр одоо үнийн хувьд бол оюутны тооноос нь хамааруулж одоо үнэн мөнгөний тогтоодог. Олон улсын түвшинд бол одоо жишээ нь ACQUIN байгууллагч гэдэг юм ACQUIN байгууллагууд бол байгууллагын магадлан итгэмжлэх, хөтөлбөрийн магадлан итгэмжлэл бол нэг дунджаар хөтөлбөр бол нэг хөтөлбөр дээр нь 90 сая төгрөгөөр хийж яхад. Манайх бол одоо яг нэг 3 сая орчим төгрөг байдаг. Байгууллагын магадлан итгэмжлэл бол бид нар одоо оюутны тооноос хамааруулаад нэг 4 сая төгрөгөөс 6 сая төгрөгийн хооронд л байдаг. Тий. Монголд 3 сая. Тэгэхээр харьцангуйгаар хямдхан хийдэг юм байна. Харьцангуй одоо бид нар бас бага хийж байгаа. Гэхдээ одоо ингээд бид нар энэ хамтарсан магадлан итгэмжлэл хийгээд эхлэх юм бол энэ төлбөрийн хэмжээ бол нэлээд үүсэх бах. Тий.
this certificate, when you make assurance of the program, is it very costly? What depends the price on? Okay, there is a basic fee that covers general costs. A huge part of the costs are travel expenses, of course, for international reviewers who have to fly in. So it depends always on the concrete composition of the peer group. So say then you start with your Mongolian partner a particular school. That school, after your agreement, will receive European and Mongolian recognized certificate, right? Then how does it look like? I mean, you will send necessarily a person from there, or how do you work on that? Okay, the normal process is that the higher education institution is combining a self-assessment report, where certain topics of the ESG, in special all 10 standards from part 1, are described in the way how the university handles these topics or these 10 standards. And in the same time, the agency, or in this case the agencies, are combining the peer review group. These groups consists of professors, then practitioners, and of course the student members. And after that, the peer group goes on an on-site visit to the higher education institution and discusses the relevant aspects with all the persons who are responsible for the study programs. Then with the university management, they take a look through the facilities, and after that they are writing a report in which they sum up their evaluation results. And this is the basis for the final accreditation decision made by an intern committee. And when this is successful, then the accreditation lasts for 8 years. 8 years. 8 years. In Mongolia for 5 years. Хараа ингэж штэ тэр сая ч одоо процесс ярьж тий процесс ярьж манайд энэ аль зэрэг төсөөтэй. За тий айгуу та өстө маш чухал асуулт асуулаа. Өчигдөр боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл одоо энэ ACQUIN байгууллага хамтраад Монголын одоо 70 орчим ихтэй сургуулиудын төлөөлөлтөд одоо өчигдөр Монгол улсын их сургууль дээр уулзсан. За ингээд одоо энэ манай ACQUIN-ийн одоо энэ гадаад харилцаа хариуцсан захирал маань бол яг явдаг процессоо одоо ямар хуу одоо үе шатаар одоо магадлан итгэмжлэх хийдэг процессоо бол танилцуулсан. За ерөөсөө л энэ дээр ерөөсөө бүх процесс нь адилхан. Боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийг бүх процесстой адилхан. Ганцхан зүйл нь л өөр байгаа. Тэр нь юу юм бэ гэхээр яг магадлан итгэмжлэх төр хугацаа нь Монгол улс бол байгууллагын магадлан болон хөтөлбөрийн магадлан 5 жилийн хугацаатаар олгож байгаа бол Германы одоо энэ ACQUIN байгууллага бол 8 жилийн хугацаатаар олгож байгаа. Ийм л одоо зөрүү баг. Окей. За хугацаагаараа тийм байж. Та одоо энэ ажлыг хариуцж байгаа хүний хувьд Монголын хувийн ихтэй сургуулиуд, улсын ихтэй сургуулиудын хооронд зарчмын зөрүүтэй юм уу? Хамгийн гол асуудал юу вэ? Манай нийгэмд бас одоо ингээд бидний одоо нийгэмд бол бас нэг буруутай бас жоохон андуу ташаа ойлголт байна уу да гэж би бас боддог. Монголын хувийн сургуулиуд одоо төрийн ашигын бус энэ өмчийн одоо сургуулиудыг бол бас их тийм муу гэдэг юм уу те одоо ингээд энэ байгууллагууд бол маш муу явж байгаа үйл ажиллагаа нь одоо ингээд бас асуудал ихтэй гэж би бол бас тэгж үздэггүй. Энэ хувийн ихтэй сургуулиуд бол тодорхой хугацаанд бол үнэхээр одоо Монголын одоо нийгэмд бол үүргээ гүйцэтгэсэн
Өнөөдрийг ч хүртэл одоо Монголын одоо энэ төрийн бус өмчийн сургуулиуд бол олон улсад магадлан итгэмжлэх ажлуудыг бол бас тэргүүлээ санаачлаад орсон сургуулиуд бол байна. Америкийн нэгдсэн улсын ACBS гээд та мэдэх бах энэ одоо бизнесийн сургуулиудыг магадлан итгэмжлэх энэ магадлан итгэмжлэх ажилд бол Монголын 13 сургууль бол магадлан итгэмжлэгдсэн байна. Мөн одоо яг Германы одоо ижилсэх түншлэх хөтөлбөрийн хүрээнд бол одоо бас Монголын чихийн утга их сургууль бол бас магадлан итгэмжлэгдээд ингээд явсан байна. Тэгэхээр Монголын одоо энэ хувийн ихтэй сургуулиуд бол одоо маш их тийм том амбицтай, том зорилгын төлөө явж байгаа сургуулиуд их байдаг. Манай нийгэм ч гэсэн бас тодорхой одоо ач холбогдлоо өгсөн зүйлүүд бай. Гэхдээ бас ингэ шүүмжлэлтэй хандах сургуулиуд бас байдаг. Энэ дотор бол сайн яажгаар бас саар гэдэг зүйл бол бий. Гэхдээ боловсрол бол дэлхийн нийтээр одоо боловсролыг бол бас шүүмжилж байна. Боловсрол болохгүй байна гэсэн ийм хандлагууд бол байдаг. Мөн төрийн өмчийн сургуулиуд дээр ч гэсэн бид нараа ингээ ярихад бол Монгол улсын одоо засгийн газрын 2016-аас 20 оны бодлого төрөөс баримтлах одоо боловсролын талаар баримтлах бодлого дээр Монгол улс бол 2024 он гэхэд Азийн топ 100 сургуулийн игнэн 4 сургууль нь орсон байх ёстой гэд ийм шалгуурыг бас ингээд тавьдсан бас төрийн бодлого маань ч хэрэгжиж байна. Ингээд бидний энэ эцсийн гол зорилго бол одоо төр хувь гэж ялгахгүйгээр нийтээр нь боловсролынхаа үйлчлэгээний чанарт бол бид нар ингээд анхаарах юм бол төрийн өмчийн тэгэхээр бүх сургуулиудад нийлээд бүх оюутны 80% сурж байна гэж байгаа. Тий. Тэгэхээр тэр бүх сургуулиуд магадлан итгэмжлэгдсэн гэж ойлгож болох уу? Монгол улсад төрийн өмчийн ихэнх сургуулиуд бол магадлан итгэмжлэгдсэн байгаа. Монгол улсад 157 мянган оюутны 70 гаруй хувь нь бол Монгол улсын нийт 20 гаруй сургуульд сурдаг. 70 гаруй нь 157 төрийн өмчийн 20 гаруй их сургууль. Төрийн өмчийн 18 сургууль байна. 23 дөрвөн сургуульд бол 70 гаруй хувь нь сурдаг. Тэгэхээр цаатлын тэр 30% нь бол маш одоо яг хөхөр үлдэж байгаа одоо тэр 70 сургуульд бол сурч байна л гэсэн юм. За тэгэхээр одоо Элсэлтийн шалгалт болох гэж байна. Одоо нэг хүүхдийн аав ээж нь за энэ сургууль нь магадлан итгэмжлэгдсэн юм бол миний хүүхдийн боломж өндөр юм байна гэдгийг одоо ойлгож байгаа. Тэгэхээр тэр сургууль маань яг тэр магадлан итгэмжлэгдсэн юм уу үгүй юм уу гэдгийг их эцэг яаж мэдэх вэ? Тэгэхээр энэ таны бас энэ асууж байгаа асуулт маш чухал асуулт. Ягаад тэгэхээр энэ магадлан итгэмжлэгдсэн ихтэй сургууль, магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөр гэж тий. Тэгэхээр дэлхийн боловсролын чанарт одоо яасан оруулсан гол одоо хувь нэмрүүд юу юм бэ гэхээр одоо Америкч дээр байна. Эхлээд их сургуулиудын нэр хүндэд найдаж одоо оюутнууд элсдэг байсан. Тэрний дараагаар одоо яг хөхөр танхимд найдаж одоо өөрөөр хэлбэл одоо нэгтлэн бодох хүртгэлээр бол энэ сургууль Вартн сайн гэж тэр танхимд нь найдаж итгэдэг байсан бол энэний дараагийн 3 дахь үеишт нь бол их сургуулиудын профессорт найдаж тийм үү итгэж одоо ингэж ордог одоо ийм тогтолцоо бол дэлхий дээр бол явсан. За манай улсад бол яг л энэ тогтолцоо бол бас байгаа. Одоо яг хөхөр одоо яд энэ тэр хувийн одоо тэр сургууль сайн юм аа гэж сургуулийн боддог гэсэн бол би бол одоо юу гэж одоо хэлэх гээд нөхөр нийт эцэгчүүдтэй бол Монголын одоо энэ ихтэй сургуулиудын тэр хөтөлбөр нь магадлан итгэмжлэгдсэн сургуулиудад орж суралцах юм бол одоо танаа хүүхэд бол үнэхээр сайн чанартай одоо энэ боловсролыг эзэмших ийм сөөр нөхцөл бүрдэж байгаа маа гэж. Бид бол энэ их эцэгт одоо энэ мэдээлэл хүргэхийн тулд одоо энэ жил бол 4 аймаг 9 дүүрэгт бол одоо нийтдээ одоо нэг 8000 орчим хүүхдүүдэд одоо бид нар одоо мэдээлэл хүргэлээ. Боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл. Гэхдээ аль нэг вебсайт руу ороод магадлан итгэмжлэгдсэн үү үгүй юу гэдгийг мэдэж болох уу? Болно. Манай боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн вебсайт болох ACQUIN гэдэг сайтаар орох юм бол бүх магадлан итгэмжлэгдсэн сургуулиуд болон хөтөлбөрүүдийн жагсаалт бол байгаа. Мөн боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яамны сайтаар ороод үзэхэд бүгд байгаа. Yeah, exactly. We were talking about how parents would know whether the school the kid's going to go are certified or not, assured or not, the quality. Do you have a particular brand on the top of that website, or how do you make sure that they know? Yeah, that's a good question. Yeah, of course, there's always the possibility to put the brand on the website of the school. In Germany, it is mandatory that the agencies are publishing the
reports of the peer reviews. So there's even a central database where you can look up if either the higher education institution is accredited or the study programs are accredited. You said an interesting thing. In Germany, universities, institutions must have posted the peer review of that university quality. On which part of the website you can find it, that peer review? The result of the peer review, the report, you can download it on, for example, on our website. I see. Yeah. Can you do that? Танахыг ингэж болох уу? Болно манай байгууллага дээр бол одоо яг тэр peer review хийдэг шинжээчд гэж байна. Сая боловсрол сошиалын тухай спортын сайд Баатарлаг сайд Монгол улсад одоо яг шинжээчээр ажиллах 470 шинжээчийн нэрийг бол тушаал гаргаж одоо баталсан байна. Тэгээ бид бол яг үхээр шинжээчийн шалгуур шаардлага гэж байдаг. Одоо дэлхийн нийтийн яг жишгээрэл тэрний үхээр одоо тухайн салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн эрдмийн цол зэрэгтэй боловсролын талаар одоо ажилдаг мөн яг үхээр зөвхөн боловсролын тал биш ажил олгогчийн талууд бас ордог. Мөн одоо яг л одоо энэ Германд адилхан оюутны төлөөлж гэсэн манай одоо шинжээчдийн багт бол одоо байдаг. Тэгэхээр сургууль болгоны тухай энэ 470 хүнд ч ордог хүмүүсийн хэлсэн тэр хийсэн дүгнэлтийг хаана харж байна? Тэгэхээр бид бол яг энэ нөгөө процесс нь яг одоо Германы процессор явдаг хамгийн эхлээд одоо юу яадаг вэ? Сургуулиуд бол өөрийн үнэлгээний тайлангаа бол 3 сар орчим бичээд манай байгууллагт өгдөг. Үүний дараагаар бол яг тухайн байгууллагатай юм уу эсвэл тухайн хөтөлбөртэй холбоотой шинжээчдийг бол бид 3-5 хүний бүрэлдэхүүнтэй томилдог. За тэр шинжээчд маань яг сургууль дээр одоо 7 хоногийн 3-5 хоногийн дагуу on site visit хийж бүх юмыг одоо тэр өөрийн үнэлгээний тайлан дээр бичсэн зүйлүүдийг тэр материал нь байх уу? Байна, бүгд байна. Вебсайт танах. Тийм манай вебсайт. Тэгтээ бас нөгөө нэг энэ дээр нэг юу байдаг их зарчмын нэг асуудал байдаг. Тэр нь юу юм бэ гэхээр одоо бас бүх сургуулиудын одоо тэр мэдээллүүдийг дотоод одоо яа гэдэг санхүүгийн мэдээлж гэдэг юм уу бусад мэдээллүүдийг ингээд ил гаргаад байх боломж байхгүй. Яг чанарын тухай ярьж шүү. Тийм чанар болвол ингээд бил гаргаад тавьж болдог. Okay, my last question. Or if I might add something that could be important. Last year, ACQUIN, the organization of all quality assurance agencies in Europe, established a register. It's called DCAR. And the plan is that all members of European higher education area or all quality assurance agencies can upload the results of accreditation processes in one database that comprises the whole higher education area. So that the parents have a chance to compare. Yeah, absolutely. European-wide. So maybe probably you will have the same. Ийм хийж болно шүү. Тийм манай байгууллага ийм ажлуудыг одоо хийгээд явж байгаа. Хийжгээ явж байгаа. Тийм тэрний хамгийн одоо гол юм нь юу юм бэ гэхээр бид нар одоо энэ Аз намхан талын чанарын баталгаажуулалтын байгууллага болох ACQUIN гэж байгууллага. Сая одоо манай Rudolph хэлж гэн одоо тэр Европын одоо чанарын баталгаажуулалтын байгууллага инхвэ гээд инхвахаа гэдэг энэ байгууллага ус хэлж байна. Бид нар энэ ACQUIN гэдэг байгууллагаар 6 сарын 3-наас 6-ны хооронд бид нар одоо яг одоо боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийнхөө одоо зөвлөлдөө хөндлөнгийн одоо яг үхээр чанарын баталгаажуулалт хийлгэхээр ингээд бид нэр өөрийнхөө үнэлгээний тайланг бичээд өгсөн байгаа. Одоо бид нар дээр ярьж байгаа одоо on site visit гэх нь өөрөөр хэлбэл манай магадлан итгэмжлэлийн байгууллага бол сургууль хөтөлбөрийг үздэг бол мөн магадлан итгэмжлэх байгууллагуудын чанарыг үздэг одоо энэ дэлхийн бас ACQUIN, инхохо гэдэг том байгууллагууд бас байдаг. Тэгэхээр танахыг бас өөрийн чинь шалгаж бас өөрийг нь үздэг тийм. Okay, last questions. Okay, we talk about the quality of education. But the parents more interested whether their kids will have a jobs or not after that university qualified, how do relate your result with the ranking of the schools, maybe by the how much your graduates get jobs, how fast they get it, how much in salary they get it? Some of these aspects are considered in the accreditation process, but
it is important to understand that accreditation is something different than rankings. Okay. Got it. You look at it as a product. Product accreditation. How about you? Яг таны одоо асуулт айгүй чухал. Яаж ийм вөхөр одоо яг магадлан итгэмжлэх одоо энэ ажил чанарын баталгаажилттай ажил бол одоо яг QS quality rankingтай бол өөр. Энэ бол цэвэр одоо яг вөхөр яг чанарыг ярьдаг. А нөгөө одоо тэр quality ranking бол яадаг вөхөр нөгөө ихтэй сургуулиудын одоо зэрэглэл тогтоох. Өөрөөр хэлбэл ихэнх нь одоо тэр судалгааны их сургууль дээр одоо ранкинг үүсгдэг ийм зүйл байгаа. А чанарын баталгаажуулалт бол нэлээдгүй өөр. Энэ бол яг хөтөлбөрийн болон байгууллагын магадлан итгэмжлэл тэр процессын илүү хүнэлдэг ийм зүйл байна. Танаас нэг асуулсанаар байна. Дээд боловсролтой ажилгүйчүүдийн тоо нэмэгдээд байна гэж иргэнд нэгдэж яриад шүү дээ. Тэгээд нөгөө дүүлч ажил нь олдохгүй болохоор ямар ч дээд боловсрол шаардлагагүй тийм ажил хийгээд байна шүү. Энийг яаж харж байна? Тэгэхээр манай байгууллага энэний дээр бас ингэж харж байгаа. Тэр нь одоо хамгийн гол зүйл нь юу юм бэ гэхээр Монгол улсад энэ мэрэгжлийн боловсролын салбарыг хөгжүүлэх ёстой маа. Өөрөөр хэлбэл энэ МИС-үүд те энийг бол хөгжүүлэх ёстой гэж бид нар бол үзээд боловсрол соёлын шинжилгээ спортын сайд мөн яг угаар засгийн газраас гэсэн одоо энэ мэрэгжлийн боловсролыг дэмжих чиглэлээр бол нэлээдгүй ажил хийж байна. Энэ оны эхнээс эхлээд одоо оюутнууд мэрэгжлийн боловсролын сургалтын байгууллагуудын оюутнуудад 100 мянган төгрөг өгөөд эхэллээ. Манай байгууллагаар бол одоо мэрэгжлийн боловсролын сургалтын байгууллагын магадлан сард магадлан итгэмжлэх ажлуудыг бол бид нар нэлээдгүй өрнүүлж байна. Одоо ингээд 30-аад мэрэгжлийн боловсролын сургалтын байгууллага 20 гаруй хөтөлбөр нь орж ирсэн ажиллаж байна. Өөрөөр хэлбэл энэ ажилгүй бас байгаа гэж ингэж үзэж байгаа энэ иргэдийнхаа тоог бол бид нар яг гараар ажил хийдэг нь ур чадвартай мэрэгжилтэн бэлтгэх бас зорилго бол манай улсад байгаа. Сургууль төгссөн хойно тэгж яваад шаардлага юу вэ? Интернетээс өмнө явахгүй яасан. Тийм боломж байна уугүй юу? Тийм престиж энэ хөдөлмөрөөр ажиллах илүү Германд айгүй хүндтгэж ш тэр ажлыг чинь. Биеийн хүчний хөдөлмөрийг хийж байгаа хүмүүст Герман бараг адилхан шууд солио өгч дээ. Тэр бол одоо яг зөв. Яагаад тэгэхээр биднэрт нэг юм байна л да. Эрхчлөө гэж ярьж байгаа. Эрхчлөөний цаатлын дараагийн асуудал байгаа. Германы боловсролын систем бол 18 нас хүртэл ч гэдэм 20 нас хүртэл тухайн хүнийг бол шууд дэмжиж явдаг. Дэмжиж яваад тэрнээс цаашаах асуудал бол таны асуудал. А манай боловсролын системд бол анханасаа одоо яг үгээр тэр хүн нөгөө эрхчлөө гэж ямар дуртай системдээ сур, дуртай сургуультай сурч гэдэг нь таны хувьд гэж үзээд яваад байгаа учраас энэ бол маш их алдаанууд гардаг, гапууд гардаг. Яагаад вэ гэхээр тэгэхээр боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл чинь их сургуулиас гадна тэр дунд сургуулиуд руу гаруул яасан. Тийм. Таны бас л одоо бидний яг бодож байгаа зүйлүүд. Бид нар одоо сая мэрэгжлийн ерөнхий боловсролын сургуулийн магадлан итгэмжлэх ажлыг хийхээр 19-с 20 онд одоо туршилтын магадлан итгэмжлэх хийх гэж. How about do you certify or give quality assurance to the general education compulsory schools? Looks like it's also important, the quality of those primary, secondary schools. We talked about that too. Sure, we can think about. You do that in Germany or not? We're doing it not in German. We're focused on strictly on higher but in education. In Germany, do they certify the quality of the middle secondary schools? Not the same way like higher education institutions. Okay. Because it's time, is short, so I have to finish. Absolutely. Хүндрэлчтэй өнөөдөр манай de facto нэвтрүүлгээр бид их чухал асуудал ярилцлаа. Бид одоо дээд боловсролыг хүүхдээ сайхан амьдрах гол хаалга гэж үздэг, гол хүч гэж үздэг. Тэгээ тэр дээд боловсролын Монголд байгаа сургуулиуд маань харин яг тэр боломжийг аль зэрэг өгж जैन, чадж जैन үгүй юу гэдгийг магадлан итгэмжилдэг Монголын байгууллага байна. Тэр нь олон улсын байгууллагын гишүүн болж байна. Энэ бүхний үр дүн та бүхэн өөрөө шийдвэрээ гаргахад, сургуулиа сонгоход ийм чухал боломж олгож байгаа юм аа гэдгийг одоо энэ жилийн улсын шалгалт эхлэхээс өмнө та бүхэн танилцуулах боломж гарсан учраас ийм хоёр эрхэм зочныг урьсан юм аа. Thank you very much for a wonderful interview. Thank you. Thank you very much. So good luck for your cooperation. Thank you very much. За их баярлалаа хүндрэлчтэй. Баяр та.